Хамаг бүхнийг хамтуулан халуун сэтгэл нүдийг цуглан хадан гэртээ явтал ч юм уу, хамтын энгэрийг нотол ч юм уу, нөхөрлийн хэмээн нэртээс тэндээс явж ирэв би. Нүгэл буян дунд миний хам яалч үгүй чи. Сарвал ертөнцийн садай бүрийг давж гарна би. Сайхан цаг руу сайнэгдэн хамт алхана homie. Бэлэм сват сватын хэрэггүй цагаан сайхан сэтгэл. Хэнд ч гэсэн тэр сэтгэл гаргаж туслахад бэлэн. Цагаан харыг дийлэн хамаа муу биднээс үгүй. Нэрээ болгосон минь чанараа дотроо үүртэй. Хосон мэдлэгтэй хүн үргэлж нэг зүйлийг хайд юм байна. Хорвоод хүн байх эрдэм хамгийн чухал байдаг юм байна. Үүнийг хамтдаа ойлгосон бидний нөхөрлөл үнэ цэнтэй. Bello Vedas Wave Dark нэгэн зүгчигтэй. Bello Swat миний хам хамаа сайхан муухай бүхэн бид үргэлж хамт. Bello Swat бидний хам энгийн мөртлөө эргэлгүй чиглэн SWAT-ын зам. Bello SWAT бидний нэг хэсэг дэлхий дээр дурсамж үргэлжлэн тэнгэр дээр. Бид Bello SWAT-ын нэг хэсэг хамууд хамтдаа өөрсдийгөө бүтээсэн. Bello SWAT миний хам, Bello SWAT бидний хам, бид түүний нэг хэсэг. Bello SWAT бидний нэг хэсэг. Энэ урдыг нураачих шахан хүмүүсээ хөгжил бид хоёрын түүх ингэж эхэлсэн. Хөлөө угалсан гараа түлсэн хоёр бацаан хужир тарчаан цуг тагингүү болон байлдацгаан. Толгойтын зүүн салаан цөм болгон тоглож надан одод тэнгэр түргэд олон зүйлсийг зүрмэж бодож гарна. Элсээр тоглосныхаа дараа энэ үеийг төсөөж эмээтэй орой хөзөр тоглолт сонин ярина. Дундаа 3 4 алгаснаас биш хамтаа тэмдэглээгүй төрсөн өдөр үгүй. Би нисэж гэдгийг санаж гинүү хамаа. Үүнийг ойлгох хүн чи бид хоёроос өөр үгүй. Хэлэхэд юм шиг яваагүй ч хэзээ ч нэрээ мартаагүй. Тэгсээр хожим жинхэнэ хэлэхэд болж үлээ. Тэгээд дараа нь манай сол бэлэг нэрээ олж үлээ. Барига тэд дөрөөс юм биш л дээ гаруудаа. Бид нартай нийлээд өөрийгөө хийдэг андыгаа. Хамгийн гол нь чи үнэхээр цагаан сэтгэлтэй гэж хэлснээс түүний бэлэг гэдэг нэр үүсэлтэй. Намтар түүхээ болон сайхан он жилүүдээ ганцхан бардаг багтаан гэдэг боломж хүлээ. Бэлэг SWAT миний хам хамаа сайхан муухай бүхэн бид үргэлж хамт. Бэлэг SWAT бидний хам энгийн мөртлөө эргэлгүй чиглэн SWAT-ын зам. Бэлэг SWAT бидний нэг хэсэг дэлхий дээр дурсамж үргэлжлэн тэнгэр дээр. Бид Бэлэг SWAT-ын нэг хэсэг хамууд хамтдаа өөрсдийгөө бүтээсэн. Бэлэг SWAT миний хам, Бэлэг SWAT бидний хам, бид түүний нэг хэсэг. Бэлэг SWAT бидний нэг хэсэг. Сайхан дурсамжуудыг бид сэтгэлдээ тань. Сайн хүмүүс болж бэлтгэгдсэн гэдэгт итгэлтэй байна. Эрхийн сэтгэл зүтгэлээ нэгтгэхэд ирэх ирээдүйд эзлэхээр мордоцгооё.